За өнөөдөр дэлхийд даяар ой салбарт зоригтой бодиттой одоо хувь нэмэр ялангуяа одоо хөрөнгө гаргах ийм одоо цаг үетэй тулгарч ирээд байна. Тэгэхээр ер нь бол дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийг сааруулхад ой салбарын одоо оруулах хувь нэмрийн талаар бид нар ярилцсан ийм 7 хоногийг бол Бангкокт өдлөө бидний хийж байгаа одоо энэ видеог үзээд та бүхэн бас одоо энэ асуудлаар бол тодорхой хэмжээний ойлголтоо нэмэгдүүлэх байхаа гэдэгт итгэж байна.